Оройн хүрэг үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа дуулна. Дулааны 2 дугаар станцын үйлдвэрлэлийн бэлтгэл ажил 100% хангагдсан энэ сарын 15-наас халаалт өгч эхэлнэ. Дэлхийн технологийн гайхамшиг гурван үйлчилгээгийн Univision компани манай аймагт нэвтрүүллээ. Medeelliin ус аймагт салбарын шин байрны нээлтэн зориулсан суглааны айстангууд тодорлоо. Соёл ажилтны өдрийг анхудаага өргөн бүрэлдэхүүнтэй тэмдэглэлээ. Ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны тамирчид бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын нэрэмжит тэмцээнээс ганцаг дүрвэрлээ. Монгол улсын гардан үлдээд тогтохын Батуршихын цолны милалга наадамд барилдах хүчтэй хүчүүдийг маргааш бүртгэнэ. Эдгээр алмастай medeelliin дэлгэрэнгүй одоо хүргэе. Мэдээлж байна. Аймгийн эрчим хүчний зохицуулах салбар хорооны дарга Дулааны 2 дугаар станц дөрөвчд компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Батуулд аймгийн засаг даргын А4 тоотой үйлдвэрлэлийн бэлтгэл ажиллагааны албан даалгаврын биелэлтэнд хяналт тавих зорилгоор Дулааны 2 дугаар станцын үйлдвэрлэлийн бэлтгэл ажилтай танилцсан байна. Дулааны 2 дугаар станцын хувьд үйлдвэрлэлийн бэлтгэл ажил бүрэн хангагдсан байна. Дулааны 2 дугаар станцнд жил дунджаар 10 гаруй мянган тонн нүүрс зарцуулдаг байна. Энэ жилийн нүүрс татан агуулгыг хараахан эхлээгүй байгаа юм байна. Тодорхойлбол хотроо шанагын уурхай удирдлагуудад солигдсон талбайтайгаар гэрээ хийх явц удаашрсан гэж байна. Одоогоор өнгөрсөн жилийн үлдэгдэл 2700 тонн нүүрс байгаа. Үүн дээр нэмж 9000 тонн нүүрс татан агуулга хийхээр хотроо шанагын уурхайтай гэрээ хэлцээр хийжээ. Тэгвэл өмнөх жилүүдэд нүүрс татан агуулгын гэрээг нэг компанитай хийдэг байсан бол энэ жил 3 компанитай тус бүрэн 3000 тонн нүүрс тээвэрлүүлэхээр тендер зарласан бөгөөд тендер энэ сарын 13-нд нэгдэх юм а. Ингэснээр нүүрс татавалт 11-р сарын 1 гэхэд бүрэн дуусна гэж байна. 2017-аас 18 оны үйлчлэлт бэлтгэл ажил бол ер нь яг станцын хувьд бол бүрэн дөрөв хангагдсан. За нүүрсний татавалтны базрыг дутуу байгаа тийм юмуд байна. Хотгор шанах компани маань удирдлагууд солигдсон. Солонгосын эсдэн солигдсон учраас тэнд нүүрснийг яриа жаахан удаашралтай хийгдлээ. Мэргэжлийн хяналтын байгууллагаас одоо үйл ажиллагаа явуулахын зогсоодсон байгаа учраас гэрээ авах гэдэг байдлаар бас нэлээд удаашраад тэгээ сая 8 сарын 25-нд гэрээ авалтад өнөөдөр тендер зарлагдсан тендерийн хугацаа маргааш нөгөөдөр 13-нд нэгдэх байх тэгээд нүүрс татавалт эхэлнэ. Нүүрсийг бол энэ жил бас өнгөрсөн жилээс арай онцлог байдлаар 3 компани шалгаруулж 3,000 тонн тэгээ 9,000 тонн нүүрсийг энэ 11 сарын 1-ний дотор татуулахаар төлөвлөж байна. Нүүрс арчсаар бол ер нь яг бэлтгэл ажлууд хангагдсан удаа зөвхөн цэвэрлэгээнүүд хийгдэж байна. Нүүрсний сонгоны шалгаруулалт бол ерөөсө компани шалгарааг байгаа. Татаалт хийж эхлэегүй. Одоо энэ 13-нд одоо тендерийн сүүлийн өдөр болж 3 компаниг шалгаруулна. 3 компани нэг компанид 3000 тонн нүүрс тээвэрлэхээр өнгөрсөн жил бол бид нь 10 хэдэн мянган тонн нүүрсийг ганцхан компаниар татуулахаар шалгаруулж ирсэн бол энэ жил 3 компаниг шалгаруулна. 3 багц болгож тендер зарласан байна. Ямар нэгэн байдлаар нэг компани ч юм уу 2 компани ч юм уу 3 компани ч юм уу сонгон шалгаруулалт хийгдэг шалгарааг байна. Үйлчлэлийн бэлтгэл ажлын өрөөнд 300-нд гурвууланд засвар үйлчлэгээнүүд хийгдсэн. Нэмэлтээр одоо 300-нд гурвууланд бункер мегалнууд хийгдлээ энэ жил бас бүтээн байгуулалтын чанартай ажиллаад. За тэгээ ишнэхний засварууд хийгдсэн. Ер нь манай станцын одоо засвар үйлчлэгээ бүх юм бол биелэн байх. 12-оос эхэлж усан шахалт хийгдэн маргаашнаас. За тэгээ 15-оос эхэлж шууд станц ажиллаж эхэлнэ. Аймгийн засаг даргын ордогчоор ажиллаж байсан Батуулд нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаараа томилогдсон ажил үргийн дагуу Дулааны 2 дугаар станцын үйлдвэрлэлийн бэлтгэл ажлыг шалгалаа. Өнгөрсөн 5 дугаар сарын 18-ны өдөр үйлдвэрлэлийн бэлтгэл ажил хангуулах үүрэг даалгаврыг хөргүүлсэн бөгөөд нийт 21 үндсэн болон туслах тоноглолын засвар хийхээр төлөвлөснөөс одоогоор бүгдийг хийж дуусгасан гэж байна. Мөн 90 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар шүдний өвчин болоод байсан үнс хайдаг байдлыг шийдэхээр уутад фильтр тавих ажлыг хийх компанийн тендер зарласан байна. Мөн өр төлбөрийг чирэгдэлгүй барагдуулах боломжийг олох үүднээс станцын байранд төлбөрийн кассыг ажиллуулж эхэлсэн байна. Одоогоор техник донол хөрөмжийн засварын ажил бүрэн дууссан тухай Дулааны 2 дугаар станцын төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Батуулд мэдгдлээ. За Дулааны 2 дугаар станцд бол 2017 оны 5 сарын 18-ны өдөр хавар тодорхой хэмжээний үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангаж ажил, за мөн зарим тонн хөрөмжийн шинжилэл, засвар үйлчлэгийг чанартай цаг хугацаанд нь хийгээж хугацаатны үүрэг даалгавар өгсөн. Тэгэд энэ хугацаатны үүрэг даалгаврын хүрээнд бол тухайн Дулааны 2 дугаар станц 21 үндсэн болон тусдах тоноглолын засварт ажлуудыг хийхээр төлөвлөснөөс 8 сарын 1-ээс 9 сарын 5-ны хооронд төлөвлөгөө
төлөвлөгөө гаргана ажиллаад байна тэр 28 ажлын гүйцэтгэе гэдэг байна тэр тууцынхаа гишүүдэд танилцуулж байна. Сая 5 хүн бас явж зарим гихцэн ажилтнууд бол танилцлаа. Өнөөдөр бас арт иргэдийн бас нэлээд нь олон бас зургүйцэл төрүүлээд байдгийн энэ сая IT байдлыг бол багасгахыг гэсэн зорилготоор бид бас тууцын зөвс тодорхой асуудал тавьж аймгийн иргэдийн уралд танилцуулж 96 сая төгрөгийн асуудал шийдвүүлж уудад бэлтэр авч давхар болоод өнөөдөр тендерын зарлалт өнөөдөр нэгдэж байгаа байна. Одоо тухайн тендер шалгарсан компани уудад бэлтрээ хийн. За мөн тухайн уран нутгийн дулааны станцд уран нутгийн эмчит компани маань бас өөрсдөө хүчин чадлаараас энэ 300-ныхаа бэлтгэл ажлыг бүр хангаад ажиллах бэлэн болоод 9 сарын 5-наас бас аймгийн ард иргэдэд бол анхныхаа дулаана шахаж эхэлж байгаа. Усаа шахаж эхлэхээр болсон байна. Тэгэд өнөөдөр бас арчингуй энэ амралтын хугацаанд тухайн дулааны станцын хамт олон маань өөрсдөө өгч дутаад нөөцөлцөө ашиглан өөрсдөө ажилтны байр, ажилтны харуулын байр, за мөн хоолны газар, за мөн энэ ард иргэдийн бас банкнд орчоод очирлах тийм ээ төлөвлөр хурамжийн төлөхөд бас хүндрэл учраад идэгтэй холбогдвол энд кассын бий болгосон. Тэгээ касс нь бол ажилд оролцоод сая 15 хоногийн хугацаанд ажиллахтаа бол 5 сая төгрөгийг бол төлөвлөрч чадсан байна. Тэгвэл энэ бидний бас ингэ хийж байгаа бас зарим ажлууд дээр бол нэлээд акц зэвшил гарч байна. За өнөөдөр бол 2700 тонн нүүрсний нөөцтэй байгаа гэсэн сайн жаргал захирал танилцуулж байна. Одоо нүүрсээ тендерын зарлалсан байгаа. Ус энэ маргаш нэгдээд нүүрс татна олдно эхэлнэ. Одын байгаа нүүрсээр бол 11 сарын 1 хүртэл ажиллах бүрэн боломж байна л гэж. Тэгээд өнөөдөр ус аймгийн хард иргэдэд ус дулааны станц 2 уран нутгийн эмчит компани бол энэ үйлдэлд дулаан нар хангах бэлтгэл ажлыг бүрэн хангадаад бэлэн боллоо. Тэгээд одоо бид нар бол бас зарим шаардлагатай зүйлүүдийг бол одоо тууцын уралдаж зарим шаардлагатай ажлуудаар дахин нэмж хийгдэх ажлууд байна. Энэ талаар бид нар ярилцгаар болж байна. Халаалтын удирдал эхэлж байгаатай холбоотойгоор дулааны 2 дугаар станцын хувьд 12-наас усан шахалт хийгдэнэ. Харин 15-наас эхэлж ноцоос ажиллаж халаалт өгч эхэлнэ. Дулаан өгөхтэй холбогдуулан иргэд аж ахуйн нэгжүүд усан шахалт хийгдэх үед гэр орноо хүнтэй байлгах, хаалтаа бүрэн хаах, хуучин өр төлбөрөө бүрэн барагдуулахыг уриалж байна. Одоогоор 100 гаруй сая төгрөгийн өр төлбөр үүсэж байгаа юм байна. Өр төлбөрөө төлөөгүй байгууллага аль өрхийн халаалтыг хязгаарлана гэдгийг санууллаа. Дараагийн мэдээлэл хэлцүүлье. Харилцаа холбооны цог зөвлөлтийг үзүүлдэг Intel Group-ийн улс аймаг дахь салбар нь Центр хаус дотор үйл ажиллагаа явуулж байсан бол шин бүтээгдэхүүн үйлчилгээ үзүүлж эхэлсэн багт холбоотойгоор байраас олж хот хөшлүүлжлэгээний газрын дэргэдэх улбар шоронготой байранд нүүж орсон байна. Шин байрны нээлтэнд зориулсан суглаад худалдаанд явагдаж нийт 15 азд нь тодорлоо. 2006 оноос хойш харилцаа холбооны салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа Intel Group компани Монголын анхны 3 үйлчилгээ үзүүлэгч Univision компани нь Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт радио телевизийн өргөн нэвтрүүлгийг тоон технологид шилжүүлж телевизийн олон сувгийг орон даяар хүлээн авах боломжийг бүрдүүлнэ гэж заасны дагуу харилцаа холбооны зохицуулах хорооноос зарласан тендерт шалгарч олон сувгийн өндөр нэгтрлийн IPTV үйлчилгээг телевиз үзүүлэгчдэд хүргэх эрхийг авсан юм а. Ингэснээр Улаанбаатар хотын албан байгууллага айл өрхөд 3 үйлчилгээ буюу IPTV, интернет суурь утасны үйлчилгээг нэг сүлжээгээр нэгэн зэрэг хүлээн авах боломжтой болсон юм а. Хамгийн гол нь Univision компани IPTV үйлчилгээг анх удаа нэвтрүүлснээр Монголын телевизэд HD технологийн шинэ нэрнийг эхлүүлсэн байдаг. IPTV интернет суурь утасыг шилэн кабелийн нэг үзүүрээр дамжуулан нэгэн зэрэг хэрэглэгчдэд хүргэж буй шийдлийг дэлхийн нийтэд гурвалсан үйлчилгээ гэж нэрлэдэг. Энэ нь айл өрхийн мэдээлэл харилцаа холбооны үндсэн хэрэгцээг цогц хэлбэрээр шийднэ гэсэн үг юм. Тэгвэл Univision-ийн гурвалсан үйлчилгээ манай аймагт нэвтэрж эхлэв байна. Одоогоор 350 айл өрх Univision-ийн гурвалсан үйлчилгээний хэрэглэгч болоод байгаа юм байна. Мөн Intel компани охин компани болох Dish TV, Univision, гэр интернет гэсэн 3 төрлийн үйлчилгээг нэг доороос авах боломж бүрдлээ. Бид хүн одоо байраа солиод шинжлэгдээд хотогчлолтын ажлын бидний ард харагдаж байгаа энэ хөө орон зөнхтэй объект одоо шинээр үйл ажиллагаа өнөөдөөс эхлүүлж байна. Тэгээд шинэ байранд шинэ үйл ажиллагаа эхлүүлж байгаа холбоотой өнөөдөр улаангомчуудаа зориулсан суглаа төлбөр явагдаж байна. Яг одоо усын цагаар 18 цагаас бид нар суглааныхаа тохирлыг явуулахад энэ хорон цуглараад байна. За мөн бид хүн одоо Улаанбаатараас ирээд одоо 3-7 хоног ус аймагт улаангом суманд ажиллалаа. Тэгээд одоо 3-7 хоногийн хугацаанд бид хүн 350 гаруй Univision-ийн гурван үйлчлэгээний
хэрэглэгч. За мөн дээрээс нь 2000 гаруй одоо Unitel-ийн дараалал дугаарыг хэрэглэгч. Мөн дээрээс нь одоо 50 гаруй одоо гэр интернетийн үйлчилгээний хэрэглэгч шинээр одоо элсүүлээд ногоон гэр бүлдээ хэрэглэгч нэмээд ингээд амжилттай ажиллаад одоо бид хүмүүс ажиллаад өгнөд ингээд сууж байна. Тэгээд бид бүхнийг бас буцхаас өмнө сайхан баяртай үйл явдал тохиож байгаа. Одоо манайх Unitel-ийн салбар маань Центр хаус дээр байрладаг байсан, бас олон жил байрласан манай хэрэглэгчд маань угаасаа маш сайн мэддэг. Бид бүхэн одоо яг өнөөдрийн 11-ний даваа гарагаас эхлээд бид бүхэн салбараа нүүлгээд одоо хот тогтчлтын хажуудлын энэ байранд одоо шинээр үйл ажиллагаа явуулаад өнөөдрөөс ингээд үйл ажиллагаа явуулаад эхэлж байна. Unitel Group маань та бүхэн мэдж байгаа одоо харилцаа холбооны цогц үйлчлэгийг үзүүлдэг ийм групп компани байгаа. Тэр утгаараа одоо манай энэхүү шинэ байранд одоо Unitel-ийн салбар одоо Unitel-ийн шинэ дугаар цэнэглэгч карт, гэр интернетийн үйлчлэгээ, DD-шийн одоо бүх төрлийн одоо багц хөрөмж, цэнэглэлтийн үйлчлэгээ, мөн дээрээс нь Univision-ийн гурвалсан үйлчлэгээгээд энэ гурван одоо Unitel Group-ийн гурван охин компани үйлчлэгээ нэг дороос ингээд та бүхэн авах юм боломж олдож байгаад бас бид хүмүүс их баяртай байгаамаа. Unitel-ийн шинэ байрны нээлтэн зориулсан суулаад хөтөлбөрийн настангууд тодорлоо. Unitel-ийн 5000 төгрөгийн төгс карт, дараа төлбөрт шинэ дугаар, дэдиш телевизийн антенн, гэр интернетийн нийт 15-аас нь тодорч шагналаа гард авлаа. Сая би нэг түүгээс суулаас авдгаа явж байгаа. Тэгээд дийш ороод нэг дугаар аваа. Тэгээд тийм азын юу таарлаа. Тэгээд баяртай байна. Манайс нэг юнит барьдаг шүү дээ. Тэгээ манайх нэг 15,000-аар цэнэглээд тэгээ 35 бих сэжэндээ 35 кар ярддаг тийм юу. Тэгээ бас зүгээр шүү дээ. Тэгээ юнит л ер нь гадаар нь ашигтай. Тэгээ хүмүүсийг энэ Unitel-ийн дугаараар хэрэглээрэй гэж уриалъя. Баярлалаа. Би тэгээд дараа төлбөрт шинэ дугаар авсан. Тэгээд өнөөдрөөс алсан баяртай байна. Тэгээд бос хүмүүстэй авсан болоорой гэж өрөөё. Та хэрэглэгч одоо хэдэн жил болж байна? Өнөөдөр бас давуу тал юу вэ? Уг анх удаа болж байгаа дугаар авах гэсэн. Тэгээд өнөөдөр дараа төлбөрт шинэ дугаар аваад тэгээд алсан болсондоо баяртай байна. Хэрэглэгчдэд дээрх 3 үйлчилгээг авахдаа 3 өөр байгууллагатай гэрээ хийж 3 өөр сүлжээгээр дамжуулан авдаг байсан бол одоо Univision-ийн 3 үйлчилгээг авснаар 3 өөр байгууллагад биш нэг байгууллагад үйлчилгээний төлбөрөө төлснөөр цаг заваа хэмнэнэ. Хэрэглэгч өөрийн онцлог хэрэглээнд тохируулан 3 үйлчилгээний 3 төрлийн багцаас сонголтоо хийх бололцоотой. Нэг үйлчилгээний үнээр 3 үйлчилгээг нэгэн зэрэг авчиж зардлаа бодитоор хэмнэх боломжтой юм а. Unitel-ийн шинэ байр хот тогтчлт үйлчилгээний газрын дэргэд байрлаж байгаагаа дахин дуулгая. Unitel-ийн хэрэглэгчид та бүхэн өргөнөөр үйлчлүүлээрэй. Монгол банк засгийн газартай хамтран 24.5 төгрөгийн ипотекийн зээлийг өнгөрсөн сард иргэдэд олгосон байна. Үүнээс 15.6 тэрбум төгрөгийн их усурийг Монгол банкнаас гаргаж 254 зээлдэгчид 889 тэрбум төгрөгийн их усурийг засгийн газраас гаргаж 142 зээлдэгчдэд тус зээл олгожээ. Ингэснээр өнгөрсөн 8 дугаар сард нийт 393 зээлдэгч шинээр ипотекийн зээлд хамрагдсан байна. Ерөнхийлөгч Баттуулга улс төрчид, төрийн албан хаагчид, төрийн өндөр албан тушаалтнууд болон тэдний хамаарал бүхий итгэдүүдэд хандан офшор дансан дэх мөнгө 49 хоногийн дотор татах уриалга гаргасан. 7 дугаар сарын 24-ний өдөр гаргасан энэ уриалгад заасан хугацаа өнөөдөр буюу 9 дугаар сарын 12-ны өдөр дуусаж байна. Татвар болон хууль хяналтын байгууллагаас нуусан мөнгө заасан хугацаанд Монгол банк руу татаагүй бол мөнгөн хөрөнгө түүнийг эзэмшигчдийн асуудлыг холбогдох хуулийн дагуу илрүүлж илчилж зохих хариуцлага биелгэх хэмээн ерөнхийлөгч уриалгатад дурдсан. Олон улсын валютын сан, олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллагаас нийт 42 улсыг офшор бүс хэмээн тооцож нэрлсэн. Эдгээр офшор бүсдэх банкудад Монгол улсын 49 иргэн дансдаг гэж олон улсын эрен сурвалжлах сэтгүүлчдийн консорциумаас мэдээлэл байгаа юм. Монгол улс 2017 оны хүртэл офшор бүсэд данс эзэмших асуудлаар хууль эрх зүйн ямар нэгэн зохицуултгүй явж ирсэн. Өнгөрсөн хавар улсын хурлаас офшор дансны тухай хуулийг батсан боловч хууль хэрэгжихгүй байна хэмээн улсын хурлын гишүүн Аяр сайхан ерөнхий сайд Эрдэнэбаатыг өгсрүүлсэн саналыг улсын хурлд өргөн байхдаа шүүмжилсэн юм. Офшор бүсэд манай улсаас 17 тэрбум доллар байгаа гэсэн мэдээлэл бийж нотлогдсон зүйл харах нь алгаа. Ерөнхийлөгчийн уриалга гарсан сошиал авилгатай тэмцэх газраас офшор бүсэд дансдаг их 26 хүнийг шалгасан тухай мэдээлэл байгаа юм. Ерөнхийлөгчийн энэ талаар хийх дараагийн нүүдэл юу байхыг олон нийт хүлээж байна. Дэлхийд энэ хоорондын нэг болох цоохор вирус машин дайруулсан харамсалтай хэрэг гарчээ. Эксрүүлжин мэдээлж буугаар ховд аймгийн цэцэг сумын Өвшгийн улааны үзэр гэдэг газар урж өдөр шөнийн 12 цагийн үед нүүрс тээвэрсэн ачааны машин вирус дайруулж өгсөн гинэ. Жолооч тэр дээр холбогд газарт мэдээсэн бөгөөд цагдаа байгаль хамгаалагч нар хэргийн газарт очиж зургийг нь авч баримтжуулан шаардлагатай арга хэмжээ өгсөн гинэ. Вирус зам гарах гэж хараагаа дайруулсан болдог гэж нутгийн иргэд ирж байгааг нь нэн ховор цоохор вирус Төв Азийн 12 улсад байдаг бөгөөд Монгол орнд 500-аас 1000 буюу дэлхийн вирусын нийт популяцийн 20 орчим хувь байдаг юм.
Цоогоор ирүүлсэн Монгол улсын амьтны тухай хууль зааснаар энэ хуур амьтны авилалт багтдаг юм а. Говьалтай аймгийн Шарах төвөрөг Тонхил, Дарив, Хөхмөрт, Баян улс сумын 100 иргэн нүдийн боловч солих мис ажилбарыг өн төлөвлөгөө хийхээр болжээ. Эмчилгээ хагалгааг нүдийн мис заслыг хэмж Төмөрбаатар, Улсын нэгдсэн төв эмнэлэг болон Канадын Лаурес хамтран хийх бөгөөд энэ сарын 17-оос тусгай аймагт ажиллах юм байна. Энэгээр иргэд нүдний бүх төрлийн онцлог эмчилгээ үнэгүй хийлгэх боломжтой байна. Дараагийн мэдээг танилцуулж байна. Энэ жилийн Монголын соёлын ажилтны өдрийг Улс аймгийн соёлын төв эрхлэгч нарын холбоо, Наранбулаг, Завхан, Малчин, Баруун Туран сумдын соёлын төвд хамтран өргөн дэлгэр тэмдгээр өнгөрүүллээ. Энэ арга хэмжээ Харт Ирмэсэ Жуучны Бадар зохион байгуулагдсан бөгөөд 19 сумын соёлын төв ажилтнад оролцлоо. Манай улсад соёл урлагийн байгууллагын ажилтны өдрийг 1993 оноос хойш тэмдэглэн өнгөрүүлэх болсноор идүүгээ 24 дахь жилтэйгээ залгаж байна. Эх орныхоо урлаг соёлыг тасралтгүй хөгжүүлэн хойч үедээ уламжлан үлдээж өвлүүлэх, үзэгч олон түмэндээ шинэ уран бүтээлийг өргөн барихын төлөө цаг ямагт хичээнгүйлэн зүтгэж байдаг нийт уран бүтээлчид урлаг соёлын байгууллагын ажилтны нөр их хөдөлмөрийг хүндэтгэн зүүн хэрэглээ. Тиймдээ ч Монгол улсын соёл урлагийн ажилтны өдрийг уламжлал болгон тэмдэглэж ирсэн ихээхэн учиртай юм. Засгийн газрын 2010 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн 172 дугаар тогтоолоор баталсан түүхэн үйл явдлын тэмдэглэлт өдрийг тэмдэглэх, гавьяат үйлснийг алдаршуулах, дурсгалыг нь мөнгөжүүлэх журмын 4-1-27 дугаар заалтын дагуу жил бүрийн 9 дугаар сарын 2 дахь нэм гарагт соёл урлагийн ажилтны өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг болсон мэлээ. Соёл урлагийн ажилтны өдрийг сүүлийн жилүүдэд манай аймагт өргөн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлж байна. Тухайлбал энэ жилийн хувьд Харт Ирмэс Жуулчны бааз дээр соёл урлагийн ажилтны өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Тус арга хэмжээг Наранбулаг, Баруун Туран, Завхан, Малчин сумдын соёлын төв санаачлан зохион байгуулж байгаа юм. Энэхүү арга хэмжээнд нийт 18 сумын соёлын төвийн ажилчид хүрэлцэн ирсэн байна. Энэ үеэр салбарын хууль эрх зүйн орчин тулгамдж байгаа асуудлын талаар сургалт хэлцүүлэг зохион байгуулагдсан бол спортын арга баруун тэмцээн уралдаан зохион байгуулагдсан байна. Улс аймгийн соёлын ажилтны баярын арга хэмжээ Харт Ирмэс Жуулчны бааз дээр 2 хоног зохион байгуулагдлаа. Энэний хүрээнд одоо бид нэр 18 сум оролцож мэрэгжлийн байгууллагад хөгжим дараа номын сан мужид урилга өгсөн. Бүр онцолж хэлэхэд бас энэ аймгийн номын сангийн хамт олон бүр урилгаар ирүүлсэн ирж бас бидний дэмжиж бас хандив өргөж ингэж хамтран ажиллалаа. Мөн үйлдвэрчний хэвлэл хамтран ажиллалаа. Аймгийн засаг дарга, соёлын газрын дарга одоо бичлэн ирж бидний үйлдвэрийг дэмжлээ. Тэгээд бос соёлын газрын дарга дашнамдаа их баярлалаа. Энэ эрх зүйн орчин бүрдүүлнэ гэдэг хамгийн чухал соёлын тухай хуулийг хэрэгжүүлж тийм үү. Засгийн газрын тогтоолыг одоо бид анх удаа одоо биетэрийн хэрэгжүүлсэнд бид бүхэн баяртай байна. Тэгээд хэдэн өдрийн турш бид нар одоо энэ хооллож, ундаж, уралдаж 10 гаруй уралдаан тэмцээн явуулаа тийм ээ. Тэгээд багууд бол маш өрсөлдөөнтэй явж байна. Тэгээд галууд бол 3 арааны гал болж байгаа тийм ээ. Тэгээд энэ нь бол онцлог байлаа. Миний хувьд бол ерөнхий зохион байгуулагчтай бол манай энэ соёлын төв ажилтнууд мундаг хөтгчтэй байлаа. Зохион байгуулалттай байлаа. Хэдийгээр төсөв мөн байхгүй ч гэлээ. Одоо өр зүрхнээс сэтгэл гаргаж өөрсдөө хөрөнгөлөө үүсгэж нэг соёлын төв одоо 200 мянган гарна гэдэг бол ер нь хэр баргийн хүнд одоо байхгүй л ийм одоо нийлэлэгтэй их сайхан зохион байгуулалттай ийм их гоё наадам боллоо гэж бодож байна. За жил болгоны 9 дугаар сарын эхний 2 дугаар 7 хоногийн амралтын өдөр соёлын ажилтны баяр гэдэг ингээд засгийн газрын шийдвэр гарсан байдаг. Тэгээд бид өөрснийхөө одоо хувийн санаачлал гэх юм уу 3 дахь жилээ зохион байгуулж хийж байгаа. Зүгээр сум болгоноос 18 сум ирсэн. Өнөөдөр тийм ээ 4 сая төгрөгийн сантаагаар энэ наадмаа бид нар бас төгөлдөр жаахан хийж өндөрлж байна. Бас соёл урлагийн газрын дарга дашнам тэргүүтээ бас өдөртгөө хүрэлтгөн бидний энэ баярд бас ашиг өгж оролцлоо. 18 соёлын төвийн одоо 2 өдрийн одоо тэмцээн оролдоон тийм ээ дөрөв гарах гад одоо шагналын одоо юун дээр урд байж гэн. Тэгээд манай сумаас бол Баруун Туран сумаас бол бид нар 5 хүнийхээ бүрэлдэхүүнтэйгээ хүрэлцэн ирж одоо бас нийлбэр оноогоор 2 дугаар үзүүлсэн юм дүнтэй байгаа. За ингээд Монгол орн даяар ажиллаж байгаа соёлын ажилтнууд, соёл урлагийн байгууллагын бүх одоо алба хаагчдаа баярын мэнд төргий эрүүл аз жаргал сайн сайхны хүсье. Соёлын төвийнхэн төсвөөс нэг төгрөгч гаргалгүй өөрсдийнхөө нөхцөл боломжоор байгууллага бүр 200 сая төгрөгөөр нийлж нийт 4 сая орчим төгрөгийг босгож тус арга хэмжээгээ өргөн дэлгэр зохион байгуулсан байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Манай аймгийн ордын хүчит тулааны нэгдсэн холбооны Олимпийн тахиногийн дамирчид энэ сарын 6-наас 8-ны өдрүүдэд Улаанбаатар хотод зохион байгуулагдсан Мөгд Арамдах Солонгос улсын элчин сайдын нэрэмжит Олимпийн тахиногийн авраг шалруулах нээлттэй тэмцээнд амжилттай оролцож 1 алтын 9 хүрэл медаль хүртээд нутагт ирсэн байна. Энэхүү тэмцээнд 25 байгууллагын 450 гаруй дамирчид оролцсон байна.
Ойрдын хүчит тулааны нэгдсэн холбооны Олимпийн таеквондогийн клуб байгуулагдаад 1 жил болох гэж байна. 1 жил гэдэг богинохон хугацаа хэдэж тус клубын тамирчид улс бүсийн чанартай 9 тэмцээнд оролцож 90 гаруй медаль хүртээд байгаа нь бахархмаар амжилт юм а. Тус клубын тамирчид энэ сарын 6-наас 8-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдсан уламжлал улсын Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын нэрэмжит тэмцээнд оролцож 1 алт 9 хүрэл медаль хүртээд иржээ. Энэ удаагийн тэмцээнд 13 тамирчин тулдсан байна. Олимпийн таеквондо сүүлийн жилүүдэд манай улсад эрчимтэй хөгжиж байгаа спортын нэг бөгөөд манай аймгийн тамирчид ч тус спортоор улстай хүчтэй өрсөлдөгчдийн тоонд 109-оор ороод байгаа юм а. Манай Улс аймгийн өрдөг хүч тулааны нэгдсэн холбооны Олимпийн таеквондогийн тамирчид маань энэ сарын 6-7-8 зохион байгуулагдсан Бүгд найрамдах Солонгос ард улсын элчин сайдын яамны нэрвч тэмцээнд бас ганцх дөрвөн амжилттай ирлээ. Тэгээд эндээс бид нар 9 хүүхэд явсан. Тэгээд хотод байгаа оюутнууд маань бас оролцоод тэгээд нийт 13 хүний бүрэлдэхүүнтэй оролцсноос 1 алт 9 гэрэл медалийг авсан амжилттай ирсэн. Тэгээд бидний бэлтгэл бол энэ зуны турш тасралтгүй бас бэлтгэсэн үр жимс бол гарсан гэдэгт бид нар бас итгэж байгаа. Тэгээд бас тамирчид манаас үлэгээр цаашаа дараа тэмцээний нүрэлтэнд бас үлэгээр сайн бэлдэж үлэгээр бас медалийн өнгийг ахиулсан шансаагаас сайжруулсан багаас л гэж одоо тамирчид хүсэж байна. Дараагийн тэмцээн маань 10 сарын 11-12 нь Монголын таеквондогийн ерөнхийлөгчийн нэрэмжит тэмцээн байгаа. Энэ тэмцээнд бид нар одоо ингээд бэлтгэл сургалтаа хийгээд яванд тамирчид маань энэ удаагийн тэмцээнд зарим тамирчид маань зардал мөнгөний асуудлаас болоод явж амжаагүй. Уг сайн тамирчид байгаа бол бид нар эцэгчүүд маань тамирчдыг маань дэмжиж ерөөхдөө зардал хоолунд тэнд очиод байрлах байрныхан мөнгө төгрөг бүгдийг гаргаж өгдөг. Зарим хүүхдүүд маань санхүүгийн асуудал хичээл эхэлсэн байсан учраас санхүүгийн асуудалтай байсан учраас зарим бол явж амжаагүй. Тэгээ бас дарааж байгаа тэмцээн нүрэлтэнд бас бид нар бас илүүхээр олуулаа явчих. Бас болвол багийн дүнгээр эхний 3 дахь хэл гэж. Миний чинь нэг 5-6 хүүхэд оролцоо. Тэгээд яг эхэнд маань би нэг өвсөйгаа нэг хүүхдэд олцсон л тэгээд тэр нь зогсож байгаа л та. Тэгээд үсийн нэг хүүхдэд тоглоод тэгээд дараагийн нэг хүүхэд нь доронговын нэг хүүхдэд үзээд тэгээд дараа нь арслантай үзээд туссан. Тэгээд алт аваад нэмэрээд л тэгээд олимпиад орголох мөрөдөлтэй байгаа. Би нэг улсын эрдэмтэд нэг улсын аврах шалралт тэмцээнд алт аваад ирээдүйн удаад нэг алт аваад тэгээд арслан каптныг алт аваад тэгээд чансад өртөгдсөн л дээ. Хамгийн гол нь аав ээж хичээлсэн багштай бас баярлалаа хэлхийг хүсэж байна. Би хичээлээд одоо 5 дахь сарда хичээлж байна. За энэ бол миний анхны тэмцээн. Тэгээ анхны тэмцээндээ яваад хүрэл медальтай ирсэндээ бол маш баяртай байна. За миний жинд 8 хүүхэд оролцсон. Тэгээд 2 ялалт авч хүрэл медаль авсан байгаа. За тэгээд өрсөлдөгч нар мэдээж чанга байлгаа ах. Мэдээж олон жил хичээлсэн шилдэг тамирчин нартай үзсэн байгаа. Тэгээд бол хүрэл медаль авч чадсан да. Их баяртай байна. За юуны өмнө гэр бүлийнхэндээ их баярлалаа гэж хэлье. Намайг дэмжиж одоо ингээд тэмцээн уралдаанд өргөлж дэмждэг ээж аавтаа их баярлалаа гэж хэлье. Альва спорт гэдэг мөнгө санхүүгийн дэмжлэггүйгээр хөгжөхөд хүнд байдаг. Наандаж уралдаан тэмцээнд оролцохоор явах хунааны зардал байрлах орон байраас эхлээд асуудлууд тулгардаг. Тэгвэл байрлал өгсрэлтийн амар санаа компани Олимпийн таеквондогийн тамирчдыг дэмжиж байгаа юм байна. Тус компани ойрдын хүчтэн тулааны нэгдсэн холбоог бэлтгэл хийх заалаар хангаж тамирчид нь амжилт гарах нөхцөл боломжоор нь хангаж байгааг дуулгая. Та бүхний спортод оруулсан нүр их сэтгэлийн тэн хариуд ирээдүйн Олимпийн авраг төрөх ёроол байх болно. Дараагийн мэдээ Монгол Улсын гардаг үлзий тогтхын Батуршгийн цолны мэлалга наадам энэ сарын 14-ний өдөр зохион байгуулагдана. Хүчтэй 128 хэн барилдаан хурдан азраг ихнээс дагны уралдаан болох юм. Тэгвэл тус наадамд барилдах хүчтэй бөхчүүдийг маргааш 10 цагаас эхлэн Улаан улсын засаг даргын тамирын газрын байранд бүртгэх юм байна.
Дулгар төрийн 2226 их Монгол улс байгуулагдсны 810 ардын хувьсгалын 96 жилийн үндэсний их баярын наадмаар зодгосон 512 хүчтнээс 8 давж Монгол улсын гард цол хүртсэн Увс аймгийн Улаангом сумын харьяат үлзий тогтохын Баатаршихын цолын медалга наадам энэ сарын 14-нд Улаангом хотноо зохион байгуулагдана. Медалга наадмаар хүчит 128 бүх барилдах болох хурдан газар их нас даагны уралдаан морь барайны газар зохион байгуулагдана. Дэгвэд маргааш үеийн энэ сарын 13-ны өглөө 10 цагаас орой 18 цагийн хооронд тус наадамд барилдах бүгчүүдийг Улаангом сумын хурлын танхимд бүртгэх юм а. Тэгэхээр Улаангом сумаас бол төрсэн анхны улсын цолтон. За тэгэхээр цолтныхаа наадмыг бас өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулахаар Улаангом сум бол эрвэхээр ажиллаж байгаа. За тэгэхээр үндэсний бүхий барилдааны бүртгэл маань 13-ны өглөөний 10 цагаас оройны 18 цаг хүртэл Увс аймгийн Улаангом сумын хурлын зааланд одоо бүхий бүртгэл маань явагдаж байгаа. Тийм учраас энэ Улаангом сумд зохион байгуулагдах гардийн баярт маань барилдахаар хүрэлцэн ирсэн бүгчүүд, Увс аймагтан ажиллаж амьдарч байгаа бүгчүүд маань яаралтай одоо цолныхаа үнэмлэгтэй маргааш өглөө 10 цагаас ирж одоо Улаангом сумн дээр өөрийн биеэр хүрэлцэн ирж одоо бүртгүүлнэ. Улс аймгийн алдар цолтой 128 бүх бэр хүчэн сорин барилдана. Тэгээд маргааш үндсэндээ 18 цагаас бүртгэл хаагаад нэгin давааныхаа оноолтыг одоо хийгээд хийнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгээд нөгөөдөр бол морь уралдаад орж ирэнгүүтээ яг 14 цагаас баярын талбайд бүхий барилдааны маань нэгin даваагаар одоо нээлт хийгээл шууд нэгin даваа эхлэх учраас бөхчүүд одоо яг цагтаа наадмын талбайд 13 цагт одоо бэлэн очсон байх шаардлагатай байна. Маргааш одоо бүртгүүлж дуусгах шаардлагатай байна гэдгийг даалгавар ёсоор мэдгэж байна. Тэгээ энэ бүхий хувьд бол үнэхээр одоо үзэгч төмнийг уулах алдуулсан энэ цаг үеийн эдэр одоо хүчтэнгүүдийн уран сайхан барилдаан бол гарах нь бол ойлгомжтой. Үзэгч төмнийг бас одоо өргөнөөр одоо хамрагдахыг урья. Энэ сарын 14-өөс 17-ны өдрүүдэд Увс аймагт 3 томоохон барилдаан зохион байгуулагдана. Тодорхойлбол аймгийн биеийн тамирын спортын газрын 70 жилийн ойд зориулсан 128 бүхий барилдаан мөн 1981 оноос хойш зохион байгуулагдаж байгаа. Аваргуудын нэрмжит барилдааныг энэ жилээс эхлэн Увс нуур цом нэртэйгээр зохион байгуулна. Харин 3 дахь барилдаан бол гард цолны медалга наадам юм. Иймээс Улс аймгийн алдар цолтой хүчтэнгүүд олноор хүрэлцэн ирж барилдана гэдгийг зохион байгуулагчид хэлж байна.